байна уу? Тайгууд ямар та сонсож байна? Нэ нэ час тас. Амлаа. Тайгууд ямар та сонсож байна? Ойсон тий хаана вэ? Байлаа. Stupid streaking. Аа зүгээр нэг нэт мэдчихлээ гэсэн. За баярлаа. Нэ өрөнө. Хиний дэм бол? Нөгөө нэг дандиар 321 hey fuck it be no mercy shen man no t it's уурлаг монгол хүч төлөгөө чин big life for little key deep in there би гач ирж чин дэлхийн давсан дээр тулд доч гэдэм бин life in good ways and bad ways can't say what I say it's far too late to be sorry George Smith nobody but you know our conversations got me feeling I'm the fool утгын сэкс цагаан бүтэх юм байна а нэг мандуулын подкаст байх юм байна шинэ юмнуудыг буруу гэж ярьж хардаг шүү дандаа зүгөөж хардаг шинэ л байх юм бол муу замаараа өөрчлөгдөжсэн ч гэсэндээ өөрчлөлт гэдэг зүйл бол өөрөө зөв юм байна Яг үнэ ямар та сонсож байна? За. Таагаагүй гинэ. За баярлаа. За. Чиний дараа хичээдэг чинь дуусахгүй. Бүгдийг байх хойшлуулах чинь надад дутхгүй. Чи дараа болж байгаа мэс сэтгэл дурмгүй. Намайг хойшлуул. Тэвэн дээр. Таяг үнэ ямар та сонсож байна? Look at what I've got. Ахаа.